Япон хамгаалагчтайгаар тоглож байгаа. Довтолгоон дээр Камеруны бүрэлдэхүүнд энэ оны Эрдэнэ холбоо төгссөн Саруул гэрэлийн Хасан Батжаргалын цолмон дүүрийн Саруул гэрлийн хоорол Саруул гэрэл гэсэн тоглолтод явагдлаа. Өмнөх хоёр тоглолтод хоёулаа 5 1 тоглолтоор шийдэгдсэн тоглолтод явагдсан шүү. Ануужингийн хаалтны гартаа тоглож орж байгаа юм байна. Цолмонгийн довтолгоо шугам явсан. Шугам нугалсан довтолгооны үйлдэлтэй гүйцэтгэлээ. Уурхай чүмэглэмийн залгамжлал их сайхан бэлддэг. Спортын мастер Дамбын үзэг тоглогчийн бэлтгэлээс Залуус мастер Ижил Алтай төгрөгийн буян өнгөрсөн өдрөөр аваргын төлөө Улаанбаатар Феникстэй тоглож өнгөрсөн өдрийн Анужингийн довтолгоо ганцхан алтын эсрэг мөшгсөн. Хамгаалал эсрэг бүгдээр хуралд явуулсан дөрөв дээр онгосон. За, Украинаас ганц тоглогч энэ өдрөлд. За, нэгдүгээр бөмбөг нэгдүгээр шүлжээ. Нэг оноод хошин алт 2005 онд мөн аваргын цом олсон сайхан амжилттай. За, алдах гээд давалтан дээр Улаанхүүг Анужин. За, нэгдүгээр хурд дээр зүүн бөмбөгнөөс болцчлаа. Унаасан. Дараалан хоёр давалт оноо олгож байна. Энэ жолоор ирсэн бөмбөгнөрөө гол бөмбөг. Цолмонгийн довтолгоо таржээ. Хоббис мөн хоёр ижилтэй. Хэсэгтийн байр явна. За, эрэгтэй драфтаар сонгогдоо орсон. Энэ өдөр Сербиас, Украинаас Литвиненко араас явлаа. Шелби Пулинс хаалт сэргүүлсэн, хаалтны ард хорсон. Клубын бүрэлдэхүүнд олон улсын жирийн мастер Сүхбэлтээн хотын бам Пүрэвжавын Буянжаргал. Монгол Хурдаа Шелби Пулинс. Яа, олон алднаас Анужин давалт гүйцэтгэлээ. Тэд гурамчтай ирсэн. Анужингийн довтолгоо Улаанхүүг Анужин хаалтны Яа, олон алдаа ганцхан алдаа гарч ирсэн. Нэгдүгээр мөг гой Анужин ард болоход Никичийн довтолгоо. За, Ники Цолмон хаалтны ард товслоод явсан. Яа, гол хаалт харамчтай олон улсын жирийн мастер Буянжаргал хаалтаар эхний үдээр төгсгөл хийлээ. 25 20-оор Уурхай шүмэр эхний ээлжийн тоглолтын ажлыг авлаа. Гаргаж ирлээ холбогч Шелби Пулинсийн довтолгоо Анужингийн бие дээрээс тоглолт явсан. Хойш ирсэн хүмүүнээр талтай байсан. Дагаад байгаа хэрэгтэй лээ. Цолмонгийн алтаар сулраад орсон. Анужингийн довтолгоо захын алтаас явсан. Нямдавагийн Анужин 2-2 болголоо. Элчин клуб 5 оноотойгоор хүснэгтийн 3 тэрэмптэй байна. Хоббис клуб 2-1 гэж 5 оноотой. Литвиненко явсан Цолмон хаасан. За, нэгдүгээр мөг тун сайхан онцтой байгаа. Литвиненко дээр мөн хаалт хүргүүлээд авсан. Хамгаалагч хуурсан. Баг инх хамгааллаа. Анужин за дараагийн өмнө маш довтлоо. Шилбэ полисын хаалтны гар ширгүүлээд авсан харьцааг 4-7 болгоод ойртолж байна. Литвиненко хаалтны гар хараад явсан. Юлия Литвиненко. Шелби Пулинс хаалтны голоор болохоор. Оноо 6-8. Цолмонгийн довтолгоо явлаа. Цолмон дээр Анужигийн хаалт хийсэн. Хаалтнаас явж байгаа мөг шавна. Хоёр дахь холболт явуулсан Литвиненкогоор явсан бөмбөгөн дээр Батөрийн жолоор хаасан. Канда ардаа холбосон ахаад Литвиненко явлаа. Дараагийн боломжийг оноолгож авлаа Литвиненко. Хамгаалагчаас бөмбөг орж ирсэн. Нэг гарын хамгаалалт ороод ирсэн. Дараагийн бөмбөг 6 дээр хамгаалтан дээр ойлгоцсонгүй. Нэгдүгээр бөмбөг оновчтой 2-4 дээр хуралд явлаа. Холбогчийг авсангүй. За, ойрхон 2 ч хуралд явууллаа. Нин жудрын довтолгоо зайтай тавьж байгаа хоёр алт юм тоглосон. Нэг үеийн одоо багш хоёр хоёрын дасгал жуулагчаар байна. Хамтдаа тоглосон түүхүүд бас олон бий байх. Уурхайчин клубээс иргэний засгийн ерөнхий газрын Буянтогой клубээс нэг рүү сул явуулсан. Энхмаагийн довтолгоо Юрика яа хамгаалагч Шелби Пулинс хамгаалаад байна. Хоёр цудаад өндөр мөг гаргаж ирлээ. Пулинс хаасан. Шелби Пулинс урд бүсийн идэвхтэй тоглолт. Хаалтаас явууллаа Анужин. Тун гаргалаа сайтай. Өндөр хөвтэй яваа. Шелби Пулинс хаацсан Энхмаг 0-1 халдсан. Анужиг хамгаалцсан. За Намхан алтан дээгүүр нутгаа явууллаа одоо Энхмаа. Кандагийн давуулал унагаа авлаа. Чихиро Канда Энхмагийн довтолгооныг хамгаалсан. Дараагийн довтолгоо ахаад Энхмаа явна. Хуурлаа Шелби Пулинс, Шелби Шугам руу эргүүлсэн. Цолмонгийн довтолгоо хаалтны гар тоглолтоо төгсөж нийлээ. Батжаргалын Цолмон Шелби Пулинс гэж хоёр тоглогчийг онцлмоор байна да өнөөдрийн тоглолт. Яа 6 дээр харслаа да. Бүтэн үе солигдох байгаа юм шиг залуучууд их бол гоё лигийн тоглолт руу ур чадвар байгуулж орж ирж байна. Мөн хөгжлийн лигтэй болсон. Хөгжлийн лиг бүр сонирхолтой болгоно. За дээрэс нь хамгаалагчийн уналт хамгаалалтууд байна. Хаалтны гарнаас явуулсан. Энхмагийн гарын шуурга одоо Цолмон Баатарын Анужингийн довтолгоо. За хаалтнаас явууллаа. Анужингийн довтолгоо. Юрика. За Мизагучи Юрика гэж Япон хамгаалагч болсон. Орчлоо. Ороод ирсэн мөнгөн дээр Даниэла Никич Нинжа дээр хаалт оновчтой. Одоо олон хаалтууд цун гоё нийлж гэж байна. За дараагийн довтолгооны захын Намхан руу жигдүүлээд хаалтнаас гаргасан. Гэрлээр сулруулж авч байна. Гарнаас явсан. За сүүлийн довтолгоо Намхан руу чиглүүлсэн. Лигт шилдэг дагуулагчийн шагнал хэд хэд хүртсэн. Мастеруудын нэг. Шелби Пулинс хаалтнаас гарсан. Хамгаалсан. Анужингийн хамгаалалт. Саруул гэрлийн довтолгоо. Саруул гэрэл довтолгоо. Анужин 6 дээр унагаахгүй нэ. Хуурлаа. Багийн олон тоглогч Отгонбие. Пас нэг дөрөв орчжээ. Ороод ирсэн мөнгөн дээр Цолмон 1 оноотойгоор тэргүүлж байгаа. Дараагаар нь Энхмаа 7 оноотойгоор, Литвиненко 5 оноотойгоор, голд Никич 6 оноотойгоор тоглож байна. Нэгдүгээр бүг сол орсон, Саруул гэрлийн давлал талбайд сулмаг авсан, хагасын довтолгоос явсан. Шелби Пулинс хатгалаа. За дөрөв довтолгоо Саруул гэрлийн довтолгоо явсан, хамгаалалт оновчтой. Саруул гэрэл дээрээс бөмбөгөн дээр шугамын алдсан. За Саруул гэрлийн тоглолтыг сайн 13 16 Энхмаагийн давлалт. Патриктэй Никич. За олон маг довтолгоонд явсан. Торны эрэгт орж байгаа бөмбөгч шугам дээр унлаа да. 19 14. Буянжаргалын давлалт Эрдэнэ их нэг дөрөв оновчтой хоцсон. Ард талгаад Никич довтолгоо. Шугамд голсон Никич. Ард талсан довтолгоо бол ер нь тун гоё байна. Нинжээгийн давлалт. Саруул гэрлийн довтолгоо хаалтнаас гаргасан. За хоёр цагаас Ижил Алтай төгрөгийн буян хилчин тийч клубтэй тоглолт тоглолт 19:30 минутаас SJ Ox Минтонот клубын тоглолтоо тоглолт явах баяртай шүү. Давлалтаар төсвөлээ элэ уурхачин. За ингээд 3 ээлжийн тоглолтод 25 20 25 21 25 18 харьцаатайгаар Уурхайчин клуб шинэ улирлын 2.